импортоос бичлэгээ сонгоод За ингээд бичлэгээ ингээд сонгоно. Add clip гээд. За ингээд бичлэг нь ингээд орсон байгаа. За тэгээд бичлэгэд на кроплохдоо бичлэгэн дээр эхлэх дараад хамгийн энэ захих дээр нь ингээд маус ингээд тавихаар хаар ингээд тийм сум гарч ирж байгаа байхгүй. Тэгээд сумаа ингээд таслах хүртлээр ингээд сонгоод ингээд тэгэл дараагийн бичлэгээ ингээд сонгохдоо энэ add clip гэж сонгоод ингээд сонгосон бичлэг чинь ингээд шууд ингээд хажуу тал нь ингээд орцсон байна. Тэгээ бичлэгээ хажуушаа ингээд зөөе гэвэл ингээд зөө чинь. Тэгээд таслахаар бол тэгээд бичлэгэн дээр дараад яг хамгийн сүүлийн хэсэгт нэг маусаа тавихаар ингээд хажууш ингээд зөөх сум гарч ирж байгаа зү. Тэгээд сумаар ингээд тэгэл үрхэт юм багш штэ.